Монгол Улсын их сургууль хэрэглээний шинжил ухаан инженерчлэлийн сургуулийн биоорганик хими фармакогнозын лабораторийн 30 жилийн ой, ургамлын биотехнологийн лабораторийн 10 жилийн ойн баярын мэнд хүргэе. Манай лаборатори байгуулагдаад 30 жилийн ойгоо бид тэмдэглэж байна. Тэгэхээр энэ ойгоо тэмдэглэх явдлыг бол бид баяр ёслол гэж үзэх биш. Харин 30 жилд хийсэн одоо хийж ирсэн судалгаа шинжилгээний ажлынхаа үр дүнг нэг нэгтгэн дүгнээд цаашдаа бид ойрын хугацаанд юу хийх вэ гэдэг одоо ийм байдлаар бид бас энэ 9 сарын 21-ний өдөр Монгол, Япон, Австри, Хятад, за дээр нь Белорус улсын эрдэмтдийн хамтарсан ийм олон улсын одоо симпозиумыг бид хийх гэж байна. Биоорганик хими фармакогнозын лаборатори, ургамлын биотехнологийн лаборатори нь сургалт судалгааны ажилдаа амжилт гаргаж буй оюутнууд болон судлаачиддаа хэрэгжиж буй төслүүдийнхээ хүрээнд гадаадын их сургууль дээр урт богино хугацаагаар судалгааны ажил хийх, суралцах, танилцах боломжоор хангадаг. Одоо энэ хугацаанд гадаад дотоодын маш олон байгууллагатай бид хамтарч ирсэн. Тэр хамтарсан байгууллага болгонтойгоо хийсэн судалгаагаа бид нэгтгэн дүгнээд, тэгээд тэрнийгээ цаашд одоо яаж одоо энэ орчин үеийн чиг хандлага, нийгмийн өмнө тулгарч байгаа асуудлыг шийдэхдээ уялдуулах вэ гэдэг ийм зүйлийг бид одоо хийж энэ ойгоо бол бид одоо тэмдэглэн өнгөрүүлж байна. Биоорганик хими фармакогнозын лабораторийн 30 жилийн ой, ургамлын биотехнологийн лабораторийн 10 жилийн ойг тохиолдуулан шинэ эрч хүч, бүтээх урам зориг, ажлын өндөр амжилт хүсэхийн ялдамд эрүүл энх, аз жаргалтай байж, эрдэм номын эхлэл төгсгөлгүй их аяндаа ол цомог арвин байхын өлзий дэмбэрэлтэй ерөөлийг өргөн дэвшүүлье.